Зохоолч нисгэгч доктор Түдвийм Баджаргал Агарын танхард өгүүлэлэг 4 дэх хэсэг Нэслэг бүрийн дараа сургал нисгэгчэд шавнарын ха алдаа оног шүүн ярилцаж тэдний хэрэглсэн давталгооны механизм онцлогийг тайлбарлаж ялalt байгуулахын тулд дайснада хэрхэн урнаар ойртох мөн цохоолтоос зайлэн гарах аргад суралцуулан Толдоон бүрт дасгал сургалта хүндрүүлэн шин шин арга мэх зааж өгдөг билээ. Сургалтын хөтөлбөрийг бат очрог ямар ч алдаасаадгүй амжилттай сурлцсан. Цаашид заасан шин шин дасгалд түр гэн сайн дадлагжж байсанд хамт олон дарга захирч нарын төунд ам сайтай байв. Тогтох захирчтай хамт агааны тулааны дасгал хийсэн тэр нислэгээс хойш тэрэр нис хорооныхоо үдирдэлгэд гайгүй тоогддож байсан боловч Одоо бүх зүйл талар боллоо. Нэр хугар хаар яс хугар гэдэг үг одоо л оройр өн арах шиг болов. Батчныг амд үсэн нислэх хинж засжгүй болтол хүндрүүлэн. Зайлшгүй сүрэх ноцтой аюулд хүргээд хэний ч санаанд оромгүй овсго самбаа гаргаж өөрийгөө болоод үн төг хэрэгээ аварч гарсан явдалд Тавгтх захэрэгч биечлэн өөрөө энэ өдрийн нислэгийг удирдах байхад нь Улаан нүүрэн дээрн харуулсан явдалд маш их баярлаж түүнийг сайшаасан ба өдөрдох ажилтны хашир туршлагаар бодит шалгалтын бүлэг рүү уцсан 282-ийн хойр нисэн тэгтэг 9 дугаартаа байлдааны хүлгийн нислэг үйлдийн хямлтын бичлэгийн тууз буюу хар хайрцгны бичлэгийг даруул боловсруулж шалгаж нэгтлэн гарсан үрдөнг яаралтай мэдгэтгэж тушаасан байлаа Байд шалгалтынч түүний онгоцны харааഴ്ചны бичлэгийг тэр дорн боловсруулсан уншин тайлж байхдаа мэл гайхацгав. Ужсан түүний нислэгийн хяналтын бичлэгт хит ачаал 81 хүртэл тэмдэглэгдсэн ба хөлгүүрн шатхууна дуустал ажиллаад унтарсан байлаа. Цэрэгний нисэхийн дүрэмд MiG-21 төрлийн онгоцор агаарын хүнд маневрны нислэгийн элдв маягтуудыг үйлдэхдээ хит ачаал 5.5 нэгжээс хэтрүүлгүү хийхийг зөвшөөрсөн байдаг. Үүнээс хэтэрсэн тохиолдлыг зөрчил тооцон арга хэмжээ тооцдаг байлаа. Иймд бодит хэмжилтийн бүлэг нислэгийн үдирдэгчдэд дотоод толбогоор нислэгийн бичлэгийн дүнг тодорхой тайлбарлан мэдгэтсэн байжээ. Тогтох захирч ихэд гайхаж бичлэгийн туузыг биэр авчран танилцуулахыг тушаав. Тэрээр хяналтын тоосны бичлэгийг өөрийн биеэр уншиж үзээд үнэхээр гайхаж голгол хэсгийн 1% том масштаб бараа үйлдэхийг даалгаад да, өмнөх харил цуура шүүрэн авч агаар тява бүх онгцыг даалгаура дуусган газарт бөхийг командлав. Даалгаур гүйцэтгэхэр хөөрхийг завдан нислэгийн зорвст явглан гарч исэн зарим сөнөгч хүлгүүд зогсоолдо буцан ирж нисгэгчд уран моотайхан дуулгамалгаа тайлэн бүхэгнээсээ бууж ирж байгаа харагдав. Эн болсын Ираны талараа батчар юуч мэдхгүй байлаа. Хамгийн сүйд бууж ирсэн онгоц зоксоолдо орж хөлгүүрээ унтраах тэр мөчд нислэг удирдлагчийн шилэн самхгийн зүгээс улаан пүүжин хоёр дараалал агаард хөөрч нислэг дууснаа зарлаж тодорхой шалтгаанаар энэ өдрийн нислэг төлөвлсөн цагаасаа эрт буулаа. Нэллэгийн дараа хэранд нисэх бүрэлдэхүүнийг бүрэн суулгаж босд хангалт үйлчлэхэний албаныхныг өдрийн ажлаа тайлгнан шинээр үүрэг даалгавраа аваад гарсны дараа ноцтой яра өрнөвө Дээслэгч Батчир нааша гараад ир. Ингэж хорооны захирагч хорондо тогтох чанга дуугаар зандран дуудлаа. Дайчин зөрг мгиний хац байдал уламж сүрлэг догшин болсон харагдана. Тогтох захирагч бүгдэд хандан За сайн харцгаа. Энэ хүн нөгөө ертөнцөөс ирж байна. Бат очрийг зөрг моотайхан гарч ирж явхад бүгдийн анхаарлыг түүн дээр хандуулан хэлэхэд танхимын шил сонх дөргөн сурайтж байв. Түүнийг самбрын өмн гарсан хойно нь тогтох захрагч. За, та болсон явдлаа бүгдийн нөхдийн өмн эхнээс нь дуустал сайн гихч нь ярь. Гэлье өнд тэгтгэв өвдөж сүйтгэлгүй эсэнд болгосон явдал да нileen зоригжж байвч нийслгийн дүрм зөрчиж агаар танхаарсан хэрэгэ хамт олныхоо өмн нь ярн гэдгэл том бэрх байла за ямар вэ гашуун байгаа биз тийм бол би ярий ингээд тогтох захирагч түүний нислэг үйллийн хяналтын мишлэгийн туузыг өргөн бариад за эхлээд бүх юм номороо явла хөөлөө хурлэ... 2 минут чигэрээ явад аэродромын бүсэс гарлаа. Цааш нь явнаа. Ингээд яг локоторын хил талаас гарах тагаан зэрэг маневр хийж эхэлсэн байгаа юм. Нейстровын гогцоог нам өндөрт 5 удаа хийсэн. Мөр 5 удаа шүү. Ингээд танхинд суусан хүмүүс гайхна шивэр авар болцгоо. Эхний хоёр гогцоог 100 м өндөрт хийсэн байна. 3 дахь гогцоог хийхдээ өндөр алдаж 50 метр өндөрт 4 дахь гогцоог эхлүүлсэн. Энд бас 30 метр өндөр алдаж, 5 дахь гогцоог 20 метр өндөрт эхлээд яст дээсэн дөрөн дээр динжгэнж гарсан гэж хэлж болно. Юг эвэл нэсгэгч өндөр алдаж, газар дэвт хөтөртж байгаага бараг 90 хэмээр харьцсан чанх доо шунбах үйд мэдэрсэн байгаа юм. Үүнээс цожисн, айсн, их хүч гаргаж жолоогоо татсан. Сүулдэ бүрт эсхээ байглаар чигшулуунд автоматар гаргаж системиг залгаж амжсан байнэ. Ингэснээр хэд их хачаалд 81 жиг зааж газраас 15 м өндөрт онгоц нь өөрөө араач юу гарч хүмүүс пүүх хэмн дуу алдан гайхацхав. Ингээд нэгтгсүүрэлд орсон гэж хэлж болно. Ингээд тогдох цахиргч шазруухан хилээд томоор үйлцэн хяналтын туузны бичлэгийг зааж энэ бүхний үйлдэлтэ форсаж төлөгсөн байгаа юм ээ. Үүний ур шиг одоо гарнаа гэж бүгдийн анхаарлыг татаад Доор орох болгонд нь аюулын өндрийн тохиол уда дараа асч байсан байна. Үүнийг энэ нисгэгч анзаараагүй. Цааш нь явнаа. Ингээд үргэлжлүүлэн уншив. Одоо онг з автомат жолоодлогоор явж байна. Нисгэгч хайцныг бөөмөд. Ингээс нэ одоо бүгдэд анхааруулъя. Үүнээс хойш нам өндрийн богн марш руутын нислэгт хагас сүмлгаата гархийг хатуу хориглж байна гэж үгээ таслан хилээд өмнөх хэрэг үргэлжлүүлэн нэслэгийн хяналтын бичлэгийн толсны томсгосон бүдөвчийг зааж цааш Ца явлаа да, чиг жолооны нэслэгт орлоо буцах зам чиглэлээ авлаа да, бүгд хэвин юу усны хэнж мэдхгүй хэрвээ асууод баримжаа алдаж төрөөд гээд хэлчихнэ хар хайрцхны бичлэгийг томсгон хэвлэж бүгдийн өмнө маш тодорхой тайлбарлахыг хажууд ирдээс нь харан сонсход үнэхээр айдс төрж энд ингээ зөгсөж байгаада итгэмээргүй санагдаж байлаа тагтах захирагч ярага цааш нь үргэлжлүүлж нээслэхт ингэж танхаарч дур зоргоороо алдаатай хүнд маневр хийж хэд их ажаалд орсноос ухаан нь баларцсан байна мэдээж айж төвдсөн байж таараа үүний зэрэгцээ шатхуун багсж байна гэж аюултай үйлдэлийн тохиоллол насгн бүрчих сандрагж тэр тусмаа зам төвчлэн буруу хайрцагаар шууд суулт үүдэх болсон нь бас нэгэн хүндрэл болсон ингэдэд оролт хийхдээ тооцаалд ажмцсан оролт хийсэн Ялимгүй энэ алдаагаа засах гэж хэтэрхий мэрэсний гайгаар голгох налууг хаян хандж бүрж том алдж эхэлсэн. Ойрын чиглүүлэх станцыг 170 м өндөртэй өнгөрсөн. Газраас нэлхэн үйлдвэртийн туслагч бид хоёр цагт анхааруулж зөв команд өгч байсан ч үүнийг дутуу биелүүлсэн. Тa бүхэн бичлэг үншиж болно. Мэдээж хэрэг Сандран төвдөж жигалаа үйлдлэгээ захирч залж чадахгүй болсон байх л да. Төвний дээр хэт их ачаалал 81 гэдэгч хат ту холвиз гээс нэ Шинэ биеийн жин хэд вүлээ гэж асуул Бат очр 65 кг гэж сулхан дуугар хэлв Тэгвэл биеийн жин чинь 8 нэгжийн ачаалдаар 520 кг болж өссөн байна Ийм хүнд ачаалламссан хүн баг зэрэг шокын байдалтай яваагаас чиг барих гэж мөнгөн явсаар заз чадалгүй зурсны хажуугар игцэн хурдаар нэлээд өндөр орж ирсэн Боох та цагт 1500 м гэр дээр давуулж зор усны тал нь барагдж байхад ихтсэн хурдаар боохийг завдж эхэлсэн. Иймд түүнд 2 дугаар хайрцагт гарах шийдвэрийг өгсөн. Харин нисгэгч үүнийг ухаарч өгсөн командыг цагт нь бийлүүлсэн. Газраас овоо гайгүй холдод явсан. Өмнө нь шатхууны байдлыг лавлахд түүнд өрдөө энэ буултыг үйлтгэж хөрхтэй гүйтэл шатхан үйлцсэн байсан юм. Гэтэл нисгэгч суулт үйлдэж чадлгүй хоёрдугаар хайрцагт гарч шатхан дуусч хэзээ хэзээгүү хөдлгөрн онтрон унах гэж байгаа юм ийм бид яах вэ? Хараа хайрцагны бичлэг нь тодорхой харагдаж байна. Онгцны хайулж нисгэчийн амийг аврах нь чухал тул хаамгыл ухаанаа шавхан онгц хайулах квадратаар чиглэл өхөөс өөр арга бидэнд байгаагүй. Гэтэл энэ хүн эзрэг гараагаар суулт хангахыг шаардаад суултын маневр зөргөттэй үйлдэж эхэлсэн. Нэсгэх чи тун ч ихтгэлтэй онгоцоо жолоодөн зөрөг шулуудсан яваг хараад суулт үлдхийг зөвшөөрс юм. Өмнө нь сургуулж дадаагүй тун төвхтэй аргаар энэ удаа онгоцоо боолглаа. Хөдлгүүр нь хэзээ унтарч хаанд унэн бот өсөрдөг болдог гэж бодхоос л үнэндээ хэлхэд зүрх цогсчих шахж байсан. Хэрвээ энэ хэрэг явдал муугаар төгссөн бол бид хайрын сайхан залуу гэж хи харамсц хахал байлаа та. Амд гарсан явдал чинь маш сайн хэрэг гэвч үйлцсэн зөрчлийгчний яавч зүгээр өнгөрөхгүй мэдвүчий. ингэж тагдхуранда бат очролөө эргэж хараад чангахан хэлв. маргаш энэ хүнийг цэргин госпиталь руу эмнэлгийн нарийн үзлэкт оруул. тэгэд 14 хоног сувд явуул. үйлцэн айцын улмарыг тэнд дайрлагана биз. дараагаар нь 3 сарын хугацаагаар нэслэхээс хасч шуу үргэгч хийх болж багш шиг байна. харин цааш нь яахыг дараагар шийд. ингэж яраг төгсгөхөд Хөнгөн офицер танкмийн дундаас офицерууд гэсэн команд өгч танкынд байгсаад дэрхий босч намхан зөгсоод хорон захирч хандиллээ. Дэслэгч батчөр нөгөөдөрний техникийн ажилтны албаны засварын газараар очиж онгоц үйзгийг хүсжээ. Нислэгийн хүнд маневр хийж хэд их ачаалт дөрөө зэгсэхгүй шатхуунаа барагт л нисэхэд хэрхэн найдвартай ажиллаж үнэхээр эр хүний ихтгэлт хөлөг болхом батлан харуулсан жигүрт хөлгийн техникийн ажилтны албаны онгоц засуурийн газар тавчрын эдэнгийн бүрэн үзлэгт орохыг нисэх хорооны ерөнхий инженер шийдвэрлсэн байна. Засуурийн газрын цэлгэр уужим заалны тэг дунд нь түүний тэгтэг 10 дугаар та сөнөөч онгоцыг оруулн загсааж Төрөл мэрэгжлийн инженер техникийн ажилчид бүхウィний задрага хийж, эдэнг нэг бүрийн наривчлан үзэж шалгаж байв. Түүнийг онгоцондоо чимээг үхэн дөхөж ирэхэд нэгэн хижээлэр баяр хөргөн өгтөж, борхон дав энэ хүнийг амьд явж ваг гэж өршөөсөн байх. Чи лов 100 наслах байх шүү. Хэмэн тас тас нээж. Онгоц яах вэ? Бүх юм зүгээр байна. Бид бүгдийн үзээд шалгаж гэнэ. Хамгийн гол нь чи амьд гарсан л байж шүү дээ. За нисгэгч минь нисэд байда. Гэвч техникийн үйлдэг удирдэн явуулж буй ахлах инженер болох тарган шар хүн мөрийн алгадан ором хайрлав. Хэд хоногийн дараа дэслэгч батачрын багш Скадриллин дараа хошууч алтай нис хорооны зэхрэгч тогтдохын өрөөнд зөвшөөрлөвч орж ирээд нөхр өрөндөө дэлтгий. Би дэслэгч батачрын сахилгын шийдгэлийн тал руу ярих хүсэлтэй байна. Ингээвэл тогтдох зэхрэгч Нью ярах гэсэн ингэж уцаарлан гоо дуурав. Хашуултай хэсэг төгтсөн ээ. Миний бодлоор бол цаашид нэгэнт нис хөнийг нислэгийн ажиллаас олон сараар чөлөөлж шийдэх нь боруу гэж үзэж байна. Энэ хугацаанд мэрэгжлээсээ хөндೀರ್ж төсөрнө. Ингээд бүх тасцлыг бүр эхнээс нь дахин ихлүүлж их хэмжээний зардал хэрэглүүлнэ. Мөн манай эскадрилийн байлдааны журм алдагдаа зогсохгүй. Нис хорооны байлдааны бэлэн байдалч алдагдах муу тал гарч болно. Иймд түүнд оносон нислэгийн шийдгэлийг өөрчлөөлж өөр хэлбрээр эдийн засгийн ч юм уу ээлж цол шагнал удаан жилийн нэмэгдлийн төрийн хаз шийтгэж нислэгийн үйл хэрэгт нь завсардууллуу гоорох хүсэлттэй байна гэлээ элиранд тогтдох зэхрэгч маш дуурсж ёоныч шийтгэлийн өөрчлөх одоо цаад нөхрөгч нислэгэнд гарах нь байтугай аарын байлах хөгүй юу гэдэг асуудал яригдж байна Тана тэр хүлгээн чинь нэлтгийн зөрчил гарах гарахтаа бүр даврч сүуний ферм амралтын газрын дэгүүр нисэн танхаарч айл амтныг айлгаж цачаасан. Түүнээс болоод тэр фермийн үнээнийхэн сүуний гарц муудаж өдрийнх нь сүуний төлөвлөгөө тасарч яаманд гомдл ирээд байна. Сайн надруу командлагч ярьж ийм ноцтой хэрэг гараад байхад нуун дарагдулсан хэрэгт намайг буруутгаж хадуу зэмлэлээ. Тэхлээр ойлгомжтой. Тэр энэ зөрчлийг зориуд хийсэн байна. Бидэнд ярахтаа жаахан төрөөд хугацаа хэмнэгдээд уран нэслийн маягт хийх хорхоо хүрээд байхлаар нь хийж гэлээ гэж гудал ярьсан байна. Яг локоторын хямтнаас төр гардаг хэдхэн өчиг ингэж ашглан агаар танхаарсан байгаа юм да. Гэвч шүд зүүн хэлэхэд түүний амсгаа овлзж байлаа. Морогангийн дараа тол санг дээр бадлан хамгаалах яам цэргийн шүүх амарлтын газрын захирхаа болон сүний фермийн эрхлэг зэрэг албаны хүмүүсийн оролцоотой комис хөрлөлдсөн ирж ангийн нийт бие бүрдлийн савлахын хурл хийлгэж зөрчил гаргасан дэслэгч батотчрийг цэргийн сахилхат зөрчиж зэвсэг техниктэй буруугаар хайрцан танхаарч байгууллага хов хүмүүст хогтлог учруулаа зөвсөхгүй гэмтүүлэл нүүн дарагдуулахыг оролцсон тул аармас хөн шүүхэр шидэх тухай сайдын тушаалыг уншиж танилцуулга 600 хүн пигдүürtэлч хэлтэн суух хурлын танхимд ялал нэссэн ч сонсогдохоор анир чимээгүй нам гүм болов армийн агцоорын савлага бат алдсан дэслэгч батчны талар хүмүүс санал бодлоо ярьж болно ер цаашдаа энэ ангийн бив бүрэлдэхүүний савлага бат байлдааны бэлэн байдал нэсгэгчдийн урд чадвар хэр байгаа талаар шүүн тунгааж сайтар ярилцаж муутад санамж болох үүц үрд үнтэй хэлэлц хүмээ Хурд даргалж буй буурал толгойтой өвгэн генерал анхаараллог. Хамтулны дунд шивэр аваар яраа орнож, танкмийн дундаас ахмад цолмен үг хэлэхэр бослоо. Тэрээр хоолоогоо засаада. Нэсгэгч батчны үйлдэл нь нэслэгийн хуйл, дүрм журмын үүднээс авч үзвэл я харахгүй сахилггүйцэн маш буруу үйлдэл боловч нэслэгийн ур чадвар зөрг самбаа гарган зайлшгүй сүрэх дараалсан дөрвөн тохиолдлын өмнө бууж өгөлгүй Өрн амбиг золионд гарган үн техникээр аварч гарсны явдал бол гавья байгуулсны дайта хэрэг. Үүнийг зүй ёсоор үнэлэх хэрэгтэй. Энэ хүн онгоцоо хайчхад зүгээр ирсэн бол яахав? Иймд түүнийг аарамд үлдээгээ зогсохгүй. Нийтгийн ажилд нь авч үлдэх саналтай байна. Ингээд эрсгэн хэлээд суула. Тэгтэл нэлен ахмад насны дэд хурандад бас жирээд. Ийм нарийн техникээр хөлгүй агаард ниснэ гэдэг тийм амар ажил бишээ өндөр мэдлэг хату сахлаг бат сэтгэл зүүн бэлтгэл шаардагдна гэтэл энэ нөхөр тэр байлдааны онцгийг дур мэдэн замаас гаргаж хайламт дэгүр нисэн танахарсан гэнэ ийм явдал нийт бүрэлдэхүүний ажилд хор уршиг тарих муу талтай тэгэхээр зөрчил гаргасан дээслэгч бат очрын нисгэрхиг хасч газрын ажилд өгөөх аармаас хөөхгүй гих хэллээ Олон зүүн хүний гаргасан алдаа. Олон нисгчийн халуун цасаар бичгцэн агаарын хоол, нислэгийн дүрмийг хэнж зөрч хэрэггүйг та бид яриад юу гэх вэ? Нис хөнгөцгийг тэр болгон хүслийн зоргоор хөргөлж, хаад бүртэ газраараа нисч тоглож, илүүдэл тууйлд хийж, хэн нэгний ховийн хүсэл таалд нийцүүлэн дур зоргоороо аварлах тэр дөвөргөн байдлыг нислэг хезээж хүлээж автдаг. Авсанч буруугаар хариулдаг хатуу хоолтай. Иймээс энэ бол залуу хүний гин дөвөргөн сэтгэлийн хөөрлөөр томоог үтсэн хэрэг огт биш. Ордоос зориул бэлтгэсэн Vazdushnaya Volganstva гэж Оросоор ярдэг жинхэнэ агаарын танхарл гэж үзэж байна. Хэрэгх та бүхэн мэдтгвэ. Химэн 2-р эскадрилийн дарга хошууч Энхтайван босч ярад суула. Танхимд дахиад л шиврэвэр яраа өрнөв. Дугуй буулгаастаа дүүн дээр далавчны аянсан тогтцоонууд бүгд буучихсан. Газраас 20-р км-ийн өндөрт маш багдсан хурдаар шүү гэвч алтай хошууч олонний анхаарлыг татаад тэгээд юу юугүй шатхуун нь дуусч хөдөлгүүр нь онтрох болсон тун хэцүү үед энэ хүү хараамаа бодоод онцгой айчихж болох байсан гэтэл тэгээгүй сэтгэл зүүн дээд зэргийн төвчээр зааж маш төвхтэй аргаар онцгой жолоод нь эсэн минд боологсон жаахан ч болов иргэлцэн тэнэгэлцж сандарч мэгдэн арванхон хорм алдсан бол аимшиг цүүрэлд орох байсныг дүн шинжилгээ харууллаа үүнийг нисгэгч өөрөө бидний нүднээр баталсан Энэ бол байлдааны хүчит техник маань армийн хаа баатрлаг уламжлал нисгэгчдийн хөө ховьсголж эр зөрөг эх оронч итгэл сэтгэлийн хатуужил суралцсан цэргийн хэрэгин өндөр мэдлэг ур чадвар эзэмссэн найдвартай залуусын гарт байгаагийн нэгэн батлага гэж ойлгож байна. Хариуцлагагүй явдлыг өмөрч байгаа юм биш үү гэж асууж болноо. Гэвч бодит үнэн ийм л байна. Эмд энэ залууг нисэг хүчнд нь үлдээх хүсэлтэй байна. Ингэж эскадрадин дараа хашууч алтай үгээр нухцтайхан ярьж дуусгаад буцаж суув. Танхим нам гүм оргисоор байла. Та юу ярьна вэ? Тэрвэ энэ нөхөр байлдааны бөмбөг пуужин зүүж явсан бол яах вэ юм? Тэр сэтгхүүийн буруу хөрөлдөө автаад тэр газрыг бөмбөгдөх байсан гэхийг хэн ч өгөөсөхгүй шүү. Хүн хуурч сурсан хүнд байлдааны хүч төхнөгийг дахин итгэж өгч хэрхэвч болохгүй. Агарын сахлаг бол агаар тал байдгийн ингээд Яамны комиссиг ахалж ирсэн хошууч генерал гомб ярад уг хэргийн улмаас үүссэн хогрылыг 7 хоногийн дотор хэргийн эзнээр төлүүлж барагдуулахар болов. Ингээд Анг хамт олны хүсэлтээр түүнийг цэргийн шүүхэд шилжүүлэлгүй орхиж харин армиас хөөх шийдвэрийг хэвэрүүлдэж. Чи өөрөө юу гэж бодож дүгнэж байна? Ингээд комиссийн дарга хошууч генерал нисгэгч залууг игтлэн харж асуухад Нат одо ямар ч шийдэл хүлээлгэсэн би гомдохгүй. Би хүлээнэ. Ганцхан нислэг нэс мэнлэ битгий хасаач. Энийг л маш их хүсэж байна. Химэн Бат очро дараа дуугар арай ядан хариуллаа. Ингээд энэ хэрэгийг үлтгэхэд хариуцлага алдсан гэж үзээд хэд хэдэн хүнд арга хэмжээ авсны дотор Бат очрийн скадрижин дараг түүний багш нисгэгч хашууч алтагийн багшлах эрхийг түр хугацаагаар хассан байв. Ницхороны нэгдлэгийн жирийн өдрүүд удалгүй үргэлжилгээрэн үргэлжилж эйродрондөөс тасралтгүй хөөрч буох байлдааны хурдан онгоцнуудын терэлт хөдөлгөрийн чихтөжрм чимээ үл тасран нүргэлсээр зөхоөлч төдөвийн бад жаргал зөхоөл гүнсэн эрхэм баярын бад дорч